Зогсох зогсоолын дүрэм зөрчсөн тээврийн хэрэгслийг ачиж шилжүүлэх зардал 60 мянган төгрөг байдаг. Тэгвэл энэ төлбөрийг бууруулах ёстой гэж үзэж байгаа юм аа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас тээврийн хэрэгслийг ачиж шилжүүлэх журмыг шинжлэх ажлын хэсэг байгуулжээ. Автоцмын 1-р үеийн эсвэл явгууны замталбай хааж тавьсан тээврийн хэрэгслийг ачиж шилжүүлэхийн зүйлсний эргэ. Үүнийг хинч эсэргүүцээгүй. Хамгийн гол нь төлбөр хураамжийг бодиттойгоор тогтоох ёстой юм аа. 1 км хүрэхгүй газар ачиж шилжүүлчихэд 60 мянган төгрөг авчгаад иргэд ихээхэн бохимдож байгаа юм аа. 60 мянган төгрөг гэдэг тарифыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөө болоос тогтоож гисэн байдэ. Энэ тарифын задрага бүх материалуудыг бид нар авч байгаа. А яагаад 60 мянган төгрөг? Жишээлбэл бол манай засгийн газрын 11-р өдөр өнөөдөр Тэнгэс Крым чадрын хажууд барилж штэ. Манай гаднаас атсан машин яг энд одоо нэг 600 хүрэхгүй метрийн хажууд хашаа авчдаг. Тэгээ энэ хоёрын хооронд жишээлбэл хоёр талтаа явлаа гэхэд километр 200 л хөхгүй. Тэгээ энэ хэмжээнд 60 мянган төгрөг байх хэвээр юу? А гэтэл зарим нь бол жишээлбэл 3 км 4 км газар авчиж журмын хашаанд оруулдаг гэдэг багхгүй. Гэтэл нөгөө талдаа тэрэн дээр тогтоосон үн тарифа хараад байгаа мэт боловч нөгөө талдаа нэг бодох ёстой зүйл нь яагаад тухайн газраас очисан автомашиныг 4 км газрын цаана байгаа газар руу авчиж оруулж байгаа юм бэ? Байршлуулж байгаа гэдэг асуудал хөндөгдөн. Тухайн иргэн автомашинаа хавахад бол дахиад 4 км газар таксид хэрэгтэй болж байгаа гэсэн үг. Энэ өөрөө нөгөө талдаа нөгөө нэг төгжрлийг бууруулах гэдэг мэт боловч нөгөө талдаа дахиад зохиомол төгжрөл үүсгэж байгаа хэлбэр багхгүй. Өнөөдрийн байдлаар төрийн өмчөд нэг хувийн хвшлийн 14 ачлын компани тээврийн хэрэгслийг зөөж шилжүүлж байгаа. Нэг компани өдөрт 20-30 тээврийн хэрэгслийг журамлдаг. Үүний төлбөр болох 60 мянган төгрөгийн 10% нийслэлөөр гэрэлжээ. Тэгвэл нийслэлийн төсөлд ордог орлогыч тодорхой хуваарь нэмэгдүүлэх төлбөр хураамжийг бууруулах ёстой гэж үзэж байгаа юм аа. Тэгээ машиныг шууд ачаад авах биш. Торгуулийн ногдуулна. За тэгээд машина чөлөөл гэдгийг одоо заавал одоо мэдэгдэж ингэж явах юм аа. За дээрэс нь машинууд маань өөрөө янз бүр байгаад байна. Том байна, жижиг байна, овер хэмжээнээс хамаарат. За тэгээд ачиж байгаа компаниуд маань радиусын хувьд нөгөө одоо ачаад тээвэрлээд явж байгаа нөгөө журмын ашаа байна шүү дээ. Тэгэхээр журмын ашаа нь хол өрөөсөө хамаарат. Нөгөө километр том жижигээс хамаарат. Үнийн одоо энэ тариф нь бас өөр байх хэвээр. За тэгээд одоо хувийн компаниуд бол авто замын газар дээр гэрээ байгуулж байгаа. Улсад эдгээр тодорхой хэмжээний бас татвар төлөх хэвээр. Улаанбаатар хотын хэмжээнд өдөр тутам 600 мянган гаруй тээврийн хэрэгсэл хөлгөнд оролцож байгаа. Гэвч 13 мянган орчим авц зогсолтоо эдгээр ашиглал туйлын хангалтгүй байдаг учраас 1-р иргэнийн тавих эсвэл явган үний замталбаанд машина байрлуулах зөрчил буурахгүй байгаа юм аа. Ийм дэхний элчинд автоцсгсуул ашиглалтыг сайжруулах чиглэлд ажлын хэсгийн зүгээс анхаарч ажиллахаар болжээ.